Шигэд жил гарын хугацаа өнгөрч байна. Тэгвэл монголчууд бид өдөр тутмынхаа амьдралд хүнсний аюулгүй байдал болон эрүүл ахуйн стандартыг чанд дагаж мөрдөх шаардлагатай болжээ. За магадгүй хайхрамжгүй хинэггүй ханддаг зарим нэг үйлдэл нь халдварт өвчин үүсгэж дэгдэж болцшгүй байна. Тухайлбал хот суурин газрынхны махны нийлүүлэлт худалдаа нь асар их эрсдэлтэй орчинд явагдаж байгаа. Дэлхийн ихэнх улс оронд мах бэлтгэлийг үйлдвэрийн аргаар хийдэг. Энэ нь хүнсний аюулгүй байдлыг эрүүл ахуйн стандартыг хангадаг гэж үздэг юм а. Гэвч монголчууд бид уламжлалт аргаар мал нэгтэлдэг, хэрэглэгчдийн гарт ирж байгаа мах ямар цам туулж ирснийг тэр бүр мэддэггүй хэд толно. Хин ямар орчинд бой хийж бэлтгэв, малчтын отноос бэлтгсэн мах аймаг сум нийслэлт эрхтэй ямар шат дамжлага дамжиж хүнсний лангуудаар ирдэг нь туйлын бүрхэг байна юм а. Ер нь зах худалдааны төвийн ойр орчинд портер бонго зэрэг жижиг өөр ачааны автомашинаар ил задгаа махыг тээвэрлэж худалдаалж байх нь ингийн үзэгдэл мэт бидний нүдэнд таслуулжээ. Энэ нь өөрөө нэм бактери цаашлаад элдв төрлийн вирус бий болох асрын их эрсдлийг дагуулж байгаа юм аа. Ойролцоох 3-4 аймагуудын мал нь тэнд очиод нядлагдаад тэнд стандартынхаа дагуу ингээд нэгдүгээрт нядлагддаг. Хоёрдугаарт эрүүлжүүлэх бүх процесс нь явагдаж тэ. А 3-дугаарт тэндээсээ Улаанбаатар руу татна авалт буюу нийлүүлэлтийн хийхдээ зориултын техник тоногдохоор юм уу? Одоо нөгөө зориултын автомашинаар тэвлэмээр багтдаг. Одоо юугаар хийж байгаа гэхээр остой нөгөө бодолч нь зилзэн гуурч майти портер тий гэл тэгээд тэр яаж юм гэхээр зүгээр л хултаас төвсөд дээр нь авчиж байгаа шүү дээ. Тий шүү дээ. Тэгэл зум бол хэцүү. Өвөл бол угаасаа нөгөө хөлдөв болчихж байгаа учраас хөлдөв чихэрэн дэвлээд орчихж байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хийсэн судалгаагаар халдвар төвчний 75% нь амьтнаас хүнд халдварласан байдаг нэ. Тэгвэл монголчууд бид зэрлэг аа амьтны мах хэрэгтнийг түүхийгээр нээж хэрэглэсээр байгаа юм а. Тухайлбал таргуны хүмах, гөрөөсний цус, баавгын данд буй цус, адууны засаа зэргийг өвчин хууч идэгэхэд сайн гэсэн дам сургаар амруугаа голгуулдаг. Шинжлэх ухаан нар батлагдааг мухар сохрын хүн үйлдэлээс болж амьнасаа алдсан тохиолдлууд сүүлийн үед ихээр гарч байгаа юм а. Ийм дэдэж хэрэглэх хүнсэндээ хүртэл анхаарал хандуулах шаардлагатай болжээ. Зэрлэг аа амьтны эд эрхтнийг түүхийгээр залгидаг юм адил нь зөвхөн өөрийнхөө эрсдэл оруулахаас гадна бусад хүнийгч эрсдэлд оруулж болцшгүй байна. Улаанбаатар хотын хаврын хүнсний хэрэгцээнд зориулж